Манай энэ Номгонд чинь болвол ерөөсөө 5 сарын 25-наас хойш ингээд үндсэндээ 7 сарын 20 хүртэл ингээд үндсэндээ 50 хэдэн хоног борохоор. Тариалтын хугацаанд бол бид нар нийтдээ бол нэг 3 удаа одоо бордоо хор хэрэгцээ татсан. Энэ тариа бол ер нь гандаж магадгүй болчлоо, эвгүй боллоо гэдгийг бол бид нар нэг 6 сар ихэхэд бол багцаа авсан л даа. Тэгээд энээс хойш бол ер нь тариаг бол стрессэнд оруулахгүй байхад бүхий л одоо бололцоо нөөц арга юу байна энэ үгдгээд авч ажилласан. Дараагаар нь бол одоо ер нь нэлээд одоо боломжгүй байгаа ийм талбайнуудад бол бид ахиад одоо бэгүм мөн гумат ингэж хийсэн байгаа. Гуматыг дангаар нь одоо аваад ингээд одоо хийчихсэн. Бид нар бол аль болох л одоо бордоо хор хэрэгцээтэй бол аль болох л одоо орой өглөө эрт түүр орой ороодоо шөнөдөө ингэж хийж нарнаас аль болох зугтаалгаж ингэж хийж байсан. Энэ үр дүн бол гарсан. Бид бол одоо бас энэ жил чамлахааргүй энэ их гантай жил гэхэд бол чамлахааргүй хөөрөх ургац авчихсан.